Зүйлийн 15 дахь заалт улсын хурл Монгол улсын олон улсын гэрээг соёрхон батлах цуцлах асуудлыг өөрийн онцгой бүрийн эрхэд хадгал шийдвэрлэнэ гэсэн. Энэ заалтыг зөрчиж улсын хурлын онцгой бүрийн эрхэд халтсан байгаа. Хоёрдугаар засгийн газар Монгол улсын засгийн газрын туулийн 16 дугаар зүйлийн 2 дахь хэсгийн засгийн газар олон улсын гэрээг цуцлах тухай саналаа улсын хурлд өргөн мэдүүлнэ гэсэн хуулийн заалтыг бас зөрчсөн байгаа. 3 дугаарт төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 1-р хэсгийн 1-р заалт улсын хурл бүх ард түмний төлөөлөн өмчлөгч нь байна гэсэн. Компаний тухай хуулийн 2 дугаар зүйлийн 2-6-р хэсэгт төрийн өмчт компанийн хувьд өмчлөгч нь төрийг төлөөлж их хурл байх бөгөөд тэдгэрийг төлөөлж хувьцаа эзэмшигчин засгийн газар байж болно гэж заасныг үндэслэн дээр дутсан үйлдвэрүүдийн хувьцааны 49%-ийг төр өөрөө эзэмших үү хувийн хевчлийн хуулийн этгээд эзэмшүүлэх үү гэдэг асуудлыг төрийн өмчлөгчийн хувьд их хурл шийдвэрлэхээр байсныг зөрчиж засгийн газраас шийдвэрлсэн гэж үздэн. Дөрөвт Эрдэнэ төвлөрд бол Монгол Улсын засгийн газар болон Оросын Ардын Улсын засгийн газрын хоорондын байгуулсан хэлцээрт хэлцсэн тохирох талууд хэлцээр 17 дугаар зүйл заасны дагуу аль нэг тал нь өөрийн хөрөнгө хувь хөрөнгөө зохич урмын дагуу нөгөө хэлцсэн тохирох талтайгаа чөвшөлдснөөр бусад хуулийн этгээдэд худалдах болно гэсэн. Энэ тохиолдолд хэлэлцсэн тохирогч нэг тал нь нөгөө талдаа худалдан авах давуу эрхтэй байна гэж заасан. Өөрөөр хэлбэл дээрх заалтын дагуу Оросын Холбооны засгийн газар болон Монгол Улсын засгийн газрын хооронд чөвшөлдсөл явагдах ёстой. Гэтэл Монгол Улсын засгийн газар Ростех улсын үйлдвэрийн газраас ирсэн албан бичгийг үндэслэн уг асуудлыг хэлэлцэн хэлцээрийн холбогдох заалттай бас зөрчсөн гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол их хурлаас хоёрхан бодлосон олон улсын гэрээг зөрчсөн гэж үздэж байгаа. Эдгээр заалтуудыг зөрчиж засгийн газрын 330 дугаар гэх тогтоол гарч Эрдэнтийн 49% Монгол Цэс корпорацуд хилдсэн байна. Түүнчлэн засгийн газрын тухайн 29-р зүйл заасан журмын дагуу дээрх асуудлыг засгийн газрын хуралдаанаараа хилцээгүй бөгөөд энэ нь засгийн газар өөрийнхөө хуралдааны дэг бусад зүйлийг хуулиар олох зэрэг хэмжээгээ бас хэтрүүлэн хэрэгжилсэн гэсэн дүгнэлтийг бид гаргасан. 6-д нь тодорхой стратегийн ач холбогдол бүхий ач тултмлын ордод хамааруулах тухай их хурлын 2007 оны 27-р тогтоолын 2-р заалтад Монгол улс Оросын холбооны улсын засгийн газрын хоорондын хилцээр ашиглаж байгаа Эрдэнтийн цэс мөлбөдийн ордыг одоогийн ашиглаж байгаа нөхцөлийг хивээр нь хадгалах нь зүйтэй гэсэн үзсэн заалт хүчин төгөлдөр байхад засгийн газар түүнийг зөрчиж ба шийдвэрлсэн. Ийм хууль зөрчсөн үйлдэл гарсан байна. За хоёр дахь асуудал. Нэр бүхий үйлдвэрүүдийн 49%-ийг худалдаж авсан их үйлсрийн талаар ажлын хэсгийг Монгол банк болон Татварын үнэхээр газар үндэсний аудитын газрын дэд бүрэлдэхүүнтэйгээр бас шалгаж үзсэн. Энэ шалгалтын явцад Монгол Цэс корпорац Эрдэнтийн 49%, Монгол Орос Битмитийн 49% худалдан авахдаа нийтдээ 3 удаагийн гүйлгээгээр 400 сая ам.доллараар худалдан авсан байгаа. Энэ хөрөнгөний их үйлсүүрийг шалган үзэхэд Монгол Цэс корпорацийн Улаанбаатар дахь дөрмийн сангийн нэмэлт тод болгосон хөрөнгө гэдэг нэрээр нэмсэн 12 тэрбум төгрөг. 112 тэрбум төгрөг. QSC ХХК компаниас зээлсэн гэх 62.9 сая доллар. River Stone Properties компаниас зээлсэн 70 сая ам.доллар. United Energy System компаниас зээлсэн 70 сая ам.доллар. Kinetic ХХК компаниас зээлсэн 68 сая ам.доллар. Худалдаа хөгжлийн банкнаас Монгол Цэс корпорацийн өөрийнх нь зээлсэн 75 сая ам.доллар. Нийт эдгээр хөрөнгөөр Монгол Цэс корпорац Эрдэнтийн 49%-ийг худалдан авсан байдаг. Эдгээр компаниудаас зээлсэн хөрөнгөний их үйлсүүрийг судлан үзэхэд нэр бүхий 4 компаниас авсан зээл давхар дандаа худалдаа хөгжлийн банкнаас зээлсэн зээл байсан гэдэг нь бол шалгалтын явцад тогтоогцсон. United Energy System компани 6 сарын 20-ны өдөр худалдаа хөгжлийн банкнаас 70 сая ам.долларын зээл авсан байна. Kinetic ХХК худалдаа хөгжлийн банкнаас мөн өдөр 68 сая ам.долларын зээл авсан байна.
Riverstone Properties компаниас мөн ижил. Түүнээс гадна QSC хээхэ компанид байсан 62.9 ам долларын зээлийн цаана үзэхэд Монгол банкнаас 200 тэрбум, худалдаа хөгжлийн банкнаас 71.3 ам долларын хөрөнгийн асуудал бас гарч ирдгээ. Тэгэхээр энэ хөрөнгийн их үйлсвэрүүд банкны үйл ажиллагаа болон банкны зээл болон бүрэн төвшингийн ил тод болгосон гих хөрөнгөөс бүрдсэн нь бол шалгалтын материалаас тогтоогдсон байгаа. За энэ нөхцөл байдал эдгээр нөхцөл байдлын зээлүүдийг авахтаа хэрхэн яаж авсан тодорхой тайлбарууд материалууд шалгалтад өгсөн материалуудыг та бүхэнд тараа өгсөн байгаа. Ерөнхийдөө бол энэ хөрөнгө бүрдүүлсэн хөрөнгийг бол яаж авсан бэ гэхээр зис худалдаа авах гэрээ Эрдэнтийн 49% Өмнө Говь аймагт ирээдүйд баригдах цахилгаан станц эсвэл огт байхгүй зүйлийг барьцаалсан зэрэг хөрөнгөөр барьцааны гэрээ гих зүйлээр баталгаажуулж худалдаа хөгжлийн банкнаас зээл авсан болох нь бол тогтоогдож байгаа. Одоогийн мөрдөж байгаа банкны хууль тогтоомжийн үндсэн зарчим хуулиас харахад бол банкны тухайн хуулийн 3, 6, 7-р зүйл банкны эрхлэх үйл ажиллагааны хязгаарыг тогтоож эдгээр зүйл зааснаас өөр үйл ажиллагаа явуулахыг хуулиар хориглосон байгаа. Гэтэл худалдаа хөгжлийн банкны гол хувьцаа эзэмшигч болох болон түүний шууд удирдлагад ажилладаг гүйцэтгэх ажилтнууд 2011 оноос хойш өөрсдийн нэр дээр олон тооны аж ахуйн нэгжүүдийг байгуулж тэдгээрийн нэр дээр тодорхой төрийн өмчит компани хувьчилж авах концессийн гэрээ байгуулах худалдаж авах зэрэг аж ахуйн үйл ажиллагаа явуулсан ингэхдээ банкны өөрийн их үйлсвэр Монгол банкнаас хууль төсөөр олгосон зээл улсын төсөөс гаргасан бонд засгийн газрын баталгаа зэрэг их үйлсвэрийг ашигласан байх үндсэлтэй байгаамаа Банк бол 12 төрлийн үйл ажиллагааг санхүүгийн зохицуулах хорооны зөвшөөрлөөр 6 төрлийн санхүүгийн чиглэлийн үйл ажиллагаа эрхэлж болохоор заасан. Гэтэл худалдаа хөгжлийн банк төвний ажилтнуудын оролцоотойгоор банк арилжааны бизнес эрхэлж банкны тухайн хууль тогтоомжөө зөрчсөн болох нь үүнээс харагдаж байгаа юм аа. Өөрөөр хэлэх юм бол банкны хувьцаа эзэмшигч нь эзэмшиж байгаа хувьцааныхаа хэмжээгээр хариуцлага хүлээж авахар банкны тухайн хуулийн 3-р зүйл заасан. Худалдаа хөгжлийн банк 745 тэрбум төгрөгийн өөрийн хөрөнгөтэй 50 тэрбум төгрөгийн дөрмийн сантай хувьцааных нь 93% Эрдэнэбилэг гэгч хүн эзэмшдэг. Гэтэл тус банк зөвхөн Эрдэнэ төлбөр Мөн Орос Вьетнамын нэгдлийн 49% төлбөрт тухайн үеийн ханшаар 400 сая ам доллар буюу 912 тэрбум төгрөгийн зээлийг гол хөвцөө эзэмшигчдийн хариуцлага хүлээх хэмжээс давсан зээлийг олгосон байгаа. Энэхүү 400 сая долларын зээлийг олгохдоо банкны тухайн хуулийн 17-р зүйлийн 17-гийн 3-р заалтын нэг зээлдэгчд олох зээлийн хэмжээ тухайн банкны өөрийн хөрөнгөний 20% сэтрэхгүй гэснийг зөрчөөгүй гэж харагдуулахын тулд худалдаа хөгжлийн банкны хувьцаа эзэмшигч болон түүний удирдлага шууд ажилладаг ажилтнуудын байгуулсан компаниуд дээр халахвч хийх хэлбэрээр гэрээ байгуулж 68-аас 70 сая долларын зээл олгож эдгээр нь Монгол ЦИС корпорацид шилжүүлсэн байдэг. Өөрөөр хэлэх юм бол халахвчны шинжтэй хуурамч гэрээг байгуулсан гэсэн үг. Түүнээс гадна Монгол ЦИС корпорацид зээл олгохдоо Эрдэнэ төлбөрийн 49%-ийг барьцаалж худалдаа хөгжлийн банкны захирал орхон Монгол ЦИС корпорацийг төлөөлж Эрдэнэ төлбөрийн төлөөлөлт зөвлөлийн гишүүн болж сууж байгаа. Өөрийнхөө нэр дээр 49% барьцаал зээл авсан банкны тухайн хуулийн 3.1-2-р заалтыг зөрчсөн байдаг. Дээрх нөхцөл байдлын зүйлсийг тодтогхан авч үзэх юм бол худалдаа хөгжлийн банкнаас банкнд өнөөдөр Монгол банкнаас 360 тэрбум төгрөг. Хөгжлийн банкнаас барьсан 3.7 тэрбум төгрөг.
Түүнээс гадна хадгалалтын бизнесчдийн хөрөнгө хүртэл бас энэ татагтай оролцсон гэх оролцоогүй гэх үгс харахгүй байна. Сүүлийн хэдэн жил худалдаа хөгжлийн банкыг тойрсон арилжааны банкуудын үйл ажиллагаа худалдаа хөгжлийн банкыг тойрсон хуулийн зөрчил бол байнга хийгдэж байгаа. Явагдаад байгаа. Энийг Монгол банк өөрийн хэлбэрээр засах гэж оролцсон ч өнөөдрийг хүртэл засагдахгүй байгаа. Худалдаа хөгжлийн банк болон Улаанбаатар банкны хувьцааны 93-99% худалдаа хөгжлийн банкны 93%, Улаанбаатар банкны 99.1% эрдэнэвлэг гэгч 1% эзэмшж байгаа. Банкны тухай хуулийн 36 дугаар зүйлийн 36-12 дэхэсгт банкны санхлын эрхтэй нөлөөх хувьцаа эзэмшигч түүнтэй холбогдох этгээдүүд өөр банкны санхлын эрхтэй хувьцаа эзэмшигчд байхыг хориглоно гэсэн заалтыг өдийг хүртэл зөрчиж яваа. Монгол банкнаас тухай шаардлага тавьсан гэдэг боловч засагтаагүй үдийн өвсөн тухай тайлбар ирүүлсэн байдаг. Эдгээр нөхцөл байдлуудыг үндэслээд ажлын эсхээс дараах саналыг гаргаж байгаа. Эрдэнэт үйлдвэр болон Мон Орос Цэвтмийн тэгдлийн 49% худалдан авах ажиллагаа Монгол улсын үндсэн хууль, бусад хууль тогтоомжийг зөрчиж, улсын хурал засгийн газрын бүрэн эрхэд хууль бусаар халдаж, одоо хүчин төгөлдөр болж байгаа гэрээний заалтыг зөрчилж хийгдсэн байх тул засгийн газар 2016 оны 6 сарын 13-ны 330 дугаар тогтоолын 1-р заалтыг хүчингөө болгож, тус үйлдвэрийн 49%-ийг төрийн өмчлөл шилжүүл 100% улсын үйлдвэрийн газрын статусаар ажилуулах. Дээрх үйлдвэрүүдийн 49%-ийг худалдаж авахдаа халхавчны гэрээ хэлцэл байгуулах, худалдаа хөгжлийн банк болон Улаанбаатар банкны хувьцаа эзэмшигч болон түүн шууд удирдлагад ажилладаг цөөн хүмүүсийн нэр дээр цохомлоор байгуулсан компаниудаар дамжуулж Монгол банкнаас хууль бусаар олгосон зээл, хөгжлийн банкнаас тус банкнд байршуулсан мөнгө хөрөнгө, зарим аж ахуйн нэгжтэй агуулсан концессийн гэрээнд хууль бусаар өөрчлөлт оруулсан улсын төсвөөс гаргуулсан их хэмжээний мөнгө хөрөнгө, түүнчлэн хадгалалт бизнесчдийн мөнгө хөрөнгө зэрэг их хүсвэрүүд ашиглагдсан зээлийн гэрээ хэчиг байгуулагдсан, ирээдүйд бий болох орлого, эрдэнэт үйлдвэртэй агуулсан цэс худалдаа авах гэрээ, эрдэнэт үйлдвэрийн 49%, Өмнө Говь аймагт ирээдүйд баригдах сахилгын станц зэрэг хууль бус халхавчны эсвэл огт байхгүй зүйлийг барьчаасан зэргээс үүсгэж дээрх үйлдвэрүүдийн 49% худалдан авах хөрөнгө 49% худалдан авсан хөрөнгөний их үсвэр нь хууль бус эргэн төлөгдөх баталгаагүй эцсийн эрсдлийг төр хариуцахаар байгааг бас санал тусгасан. Ийм засгийн газар болон Монгол банк энэ танилцуулга дурдсан их үсвэрүүдийн хүрээнд худалдаа хөгжлийн банк Улаанбаатар банкны хувьцаа эзэмшигчтэй харилцсан тооцоо хийх замаар 49% засгийн газрын мэдээ хилцэл хийх замаар эргүүлэн авах нь зүйтэй гэсэн дүгнэлтийг гаргасан. Нэгдмэл ашиг сонирхол бүхий этгээдүүд банк болон түүний тойрсон арилжааны зээл олох хэлбэрээр Эрдэнтийн 49%, Мон Орос Цэвтмийн 49%-ийг авсан болох нь үлэн шалгалтын материалаар тогтоогдсон байгаа. Материалыг тараасан тул товчхондоо гишүүдэд ийм зүйл танилцуулах хий. Ажлын эсхийн санал дүнлэлттэй холбоотой асуулт асуух гишүүд байвал нэрээ өгнө үү.